гайхамшуул зарласан байна. Зодохгүй болох хүүхдийн баярыг тохиолдуулан дансандаа 100 мянган төгрөгөөс дээш орлого хийсэн. За эсвэл чинээр хадгаламж нээсэн ацтангуудаа аав ээжийн хамтаа Disney Land дээр аялуулахар болсон байна. Манай улсад 1990-ад оны ихээр өөрчлөлт шинжилтийн бодлого хэрэгжүүлж чөлөөт зах зээлийн тогтолцоонд шилжих үйл ажиллагаа эхэлсэн. Олон улсын хөгжлийн чиг хандлагатай уялдуулан харилцаа холбооны салбар үүссэн түвхтээ тэгвэл ойн ажлын хүрээнд олон арга хэмжээг зохион байгуулсны нэг нь уран телефоны ууган компаниудын нэг SkyTel компанитай хамтран спортын тэмцээнүүдийг зохион байгуулсан юм. Хөлбөмбөг бөг, за шатар тенс, дартс, цахим спорт гэсэн спортын 7 төрлөөр явагддаг. Одоогийн байдлаар бол өрчсөн байдлаар дүнгийн харах юм бол SkyTel, Mobicom, Unitel 3 байгууллага бол одоо өрн холын телефоны шилжээ компаниуд бол одоо эхний 3 байлт явж байна. Тэгээ энэ өгтөж нэлээд болон арга хэмжээ хийж байгаа. Тэгээд уламжласаар салбарын баярыг өгтөж спорт арга хэмжээ болдог. Тэгээ энэ одоо бидэл харьцаа бол салбар спорт наадам 6 өдөр үндсэн 7 төрлөөр өрсөлдөд өнөөдөр дүнгийн гаргаж байна. Нийт одоо улсын болон хувийн нийт 24 байгууллага оролцож байна. Нийт 24 байгууллагын 1300 орчим тамирчин өрсөлдөж байна. Мэдээллийн технологи харилцаа холбооны салбарын спортын наадам 4 дахь өдрөө үргэлжилж байна. Энэхүү наадам тус салбарын 25 баг, хөл бөмбөг, сагсан бөмбөг, гар бөмбөг, дартс, ширээний теннис, шатар, кибер спорт гэсэн төрлүүдээр өрсөлдөж байгаа юм а. Өнөөдөр багуудын нэгдсэн дүн гаргаж шилдэгүүдээ тодрууллаа. Одоогийн байдлаар дартсын тэмцээн мэдээлэл технологи шуудхан харилцаа холбооны газрын дарга жадан ба төрүүлж алтан медаль, 2 дугаар байрт Unitel компани дэд захирал инх төвшин, 3 дугаар байрт Interactive компани захирал тогтох сурнаар оржээ. Харин кибер буюу цахим спортын тэмцээнд Unitel компани төрүүлж, Mobicom, SkyTel компани удаалсан байна.